Хил ярианы болон сонсголын бэрхшээлтэй иргэдийн эмнэлгийн тусламж, цагдаа, гал командын тусламж авахыг хэрэгцээ гаргахад заавал бусдын дэмжлэг туслалцаа авах шаардлагагүй боллоо. Учир нь яралтай дуудлагын төвд болох 101, 102, 103 тусгай дугааруудыг өөрийн телефоны нэмэлтийн дугаартай болгон угаалгуудсаар хангаснаар дээрх иргэд интернет нэг шаардлагагүйгээр дохионы хэлбэрээр холбогдох эсвэл зурвас явуулах хэлбэрээр туслалцааг цагаалтгүй авах боломжтой боллоо.